нэлтийн үйл ажиллагаа нь хэр амжилттай болов? Одоогийн байдлаар нь иргэд одоо хэр өдөртэй санал өгч байна? За, 8 дугаар хэсгийн хороо өнөөдөр Монгол Улсын төрийн тэргүүн бохор төмний нэгдлийг илэрхийлэгч ерөнхийлөгчөө сонгох сонгуулийн үйл ажиллагаа бол өглөө 7 цагт бол эхсэн байгаа. Сонгуул эхлэхэд хэсгийн хорооны гишүүд тэгээд 3 намын хамтарсан 7 ажиглагч мөн иргэдийн төлөөлөл байцч бол санд нэгтгэл ажиллагаа бол эхсэн байгаа. Одоогийн байдлаар нэг 70-д сонгогч бол сандаа өгсөн байдалтай явж байна. Танай хэсгийн хорооны хувьд ер нь нийт хичнээн одоо иргэд сандаа өгөх нэрсийн чагсалт ирсэн байна. Тэрнээс одоо хідэн одоо хуудас ирсэн. Тус 8 дугаар хэсгээр бол 1804 сонгогч бол нэрсийн чагсалт бол ирсэн байгаа. Саналийн хуудас бол 1761 ирсэн. Усын хэмжээгээр ерөөхдөө бол саналийн хуудас цаанаас 90% бол тарагдсан. Энэ хэсгийн хорооны үед нөгөө зөөврийн хайрцгаар нэгтгэсэн хэрэг санал. Зөөврийн хайрцгаар бол бид нар 8 одоо саналд өгөх иргэний хүсэлтийг хүлээж аваад өчигдөр 25-ны байдлаар бол 8 сонгогчийнхаа саналыг бол явж авсан. Тэгээд сая өглөө бол 8 сонгогчийнхаа саналыг иргэний бүртгэл мэдээллийн ажилтанд бол иргэсрийн дугаараа уншуулад саналыг бол машинд уншуулсан байгаа.